Ерөнхий сайд учрал гадаадын хөрөнгө оруулагчдад бодлогоо танилцууллаа. Тодорхойлбол гадаадын хөрөнгө оруулалтын тухай хуулийн төслийг батлуулж татвар бизнесийн орчныг сайжруулахаа илэрхийллээ. Үүнд татварын хуулийн шинжилэл болоод ашигт малтамлын тухай хууль, зөвшөөрлийн хуулиуд хөрөнгө оруулагчдын анхаарлын төвд байлаа. Түүнчлэн Монголын эрчим хүчний салбарт олон шинэ боломжууд байгааг танилцуулж хөрөнгө оруулалт хийхийг уриалсан юм. Эдийн засгийн эрхчлөөний тухай хууль, түүнийг дагсан хөрөнгө оруулалтын хууль, тендерийн хууль, аж ахуй нэгжтэй холбоотой зөрчлийн хууль гэсэн хуулиудыг одоо их хурлд өргөн мэдүүлнэ. Ингэсний үр дүнд бол яг үнэхээр эдийн засгийн эрхчлөөний төлөөх үйл хэрэг нь бол илүү бодиттой болж иж манай засгийн газрын бодлого үйл ажиллагаатай нийцнэ гэж зорж байгаа. Тийм учраас гол зарчим бол төрийн байгууллага хувийн хвшилтэд өрсөлдөхгүй хуульчлал. Дээрээс нь хөрөнгө оруулалтын орчин бол тогтвортой байна гэдгийг бол хамгаална. Хувийн өмчийн халдшгүй байдлыг хамгаална. Олон жил бид нар гадаадын банк оруулж ирнэ гэж ярьлаа. Тэгэхдээ өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар тийм хэмжээний хувьцаа эзэмшээд орж ирэх гадаадын банк байхгүй. Тийм учраас банкны хуулийн дээр байгаа хэрэгжихгүй байгаа тэр хувь эзэмших заалтыг бол босгыг нь өндөрсгөхөөс өөр арга бол байхгүй. Энэ Чингэлтэй Сэлб 2 гэдэг юунууд төслүүд явж байгаа. Энэ 43 каран ажиллаж байгаа шүү. Энэ 43 караныг битгий зогсоогоорой. Энэ барилга одоо нэг хойдлын бүтээн байгуулалтууд төслийг огт буруу шаагагүй шүү. Тэнд оролцож байгаа ямар нэгэн процессын алдаа байсан уу гэдэг дээр л засгийн газар ажиллаад нэг үнэлт төгөлт хийх ажлуудыг хийж байгаа шүү. Тийм учраас бол манай засгийн газар бол энэ төслүүдийг бол бүрэн дэмжин хувийн хвшилтийн нээлттэй байна. Илүү оролцуулах урих талдаа бол бас үргэлж байна гэдгийг бас хэлье. Одоо шаардлагатай гангийн үйлдвэр, зэсийн үйлдвэр ч гэх юм бүх энэ орон сууцны бүтээн байгуулалт ерөөсөө цахилгаан дулааны үн дээр очиод гацна. Тэгэхээр дулааны үннийхээ нийлүүлэлтэн дээр очиод тэгэхээр энэ дээр үргэлжлүүлж анхаараач. Энэ дээр бол бас бизнес эрхчлүүд бид ажиллахад бэлэн байна. Засгийн газрын уралдаар бол бид нар шийдвэрээ гаргасан. За өмнө 7 хоногт бол бид нар ингээд ногоон чөлөөлөлтийнхаа шийдвэрээ гаргасан. Өнөөдөр эрчим хүчний яамнаас бол яг энэ тарифын өсөлттэй холбоотой гэхдээ иргэдтэй бас хүндрэл учруулахгүйгээр энийг ингээд зах зээлийг яаж бий болгож чөлөөлөх гэсэн асуудлаар бол маш сайн шийдвэр бас өнөөдөр гарсан байгаа гэдгээс хэлье.